We Smile Dental Clinic. Инээмсэглэж чөлөөл. Сайн байцгаана уу Новотокийн үзэгчдээ. Өнөөдөр бид шинэ дугаараар та бүхэнтэйгээ уулзах гэж байгаадаа баяртай байна. Тэгэхээр өнөөдрийн сэдв бол хүн бүрт хамаартай сэдв гэж бол бодож байна. Бүх зүйлийн суурь болох боловсролын талаар ярилцахаар бас зочид маань хүрэлцэн ирсэн байна. Бид нараас төлөөлөл бүрийн хүмүүсийг урьж авчрахыг хичээлээ. Тэгээ хоёр зочин маань бас хүүхдүүдийн ээж нар байгаа. Тийм болохоор эцэг их талаасаа ч мөн төлөөлөн ярилцах бах. Тэгэхээр зочдоо танилцуулъя. Монголын залуучуудын эвсэл төрийн бас байгууллагын захирал Амар Заяа зочин маань ирсэн байна. За маань наран сургуулийн захирал Цэцэг Жаргал зочин маань ирсэн байна. Урилгыг манд хүлээн авч ирсэнд баярлалаа. Баярлалаа ирсэн байна. За эхний асуултаа асуухаас өмнө анзаарсан нэг зүйл байдیں۔ Тэрний талаараа бас асууя гэж бодлоо. Ер нь бол дээр үеэсээ байсан юм билээ. Тэгэхээр математикийн гүнзгийрүүлсэн 1-р сургууль, 11-р сургууль гээл те. Хим физикийн гүнзгийрүүлсэн 23-р сургууль, за Орос 13, 14 гээл. Одоо бол бүр нөгөө энэ төрөлцсөн сургуулиуд маань бүр их болсон. Кембрижийн хөтөлбөр, Оксфордын хөтөлбөр гээл бүр илүү л болсон баг. Тэгэхээр яг хөө энэ нь мэдээж хэрэг одоо яг сурж байгаа хүүхдүүдэд маань сайн ч гэсэндээ яг Монгол улсынхаа тэр нөгөө нэг одоо үндсэн нөгөө хуулинд байгаа агуулгыг жоохон зөрчиж байгаа мó гэж хартын бүх хүүхдүүд эрх тэгш одоо өн төлбөргүй сурах нэг тийм агуулгыг авч яваад байдаг шүү дээ. Тэгэхээр сургууль өөрөө ингэж төрөлчих нь ер нь хэрэг зөв болов та хоёроос бас асуумаар байна. Тийм. Танаас эхлэе. За тийм үндсэн хуулинд байгаа зарчим бол боловсрол бүх нийтийн бөгөөд өн төлбөргүй байх ёстой гэсэн зарчим байгаа. За боловсролын ерөнхий хуулинд болохоор боловсрол чанартай, дэмжтэй байх ёстой. За тэгээ нийлэн урт ийм сайн иргэнийг хөгжүүлнэ гэдэг гэсэн нийлэн том тийм зорилготой. Дээрэс нь боловсрол өөрөө улсын хөгжлийн тэргүүлэх чиглэл байна гэсэн юм. Нэгэсэндээ одоо улсын хөгжлийн үндсэн чиглэл гэж хэлж болохоор тий. Тэгэхээр энд бол хамгийн их анхаарал, хамгийн их халамж тий ялангуяа төрөөс үзүүлж байгаа бодлогын дэмжлэг болон санхүүгийн дэмжлэг маш сайн байх ёстой гэдг нь бол тодорхой болчихж байгаа. Гэхдээ яг хуульчлахтаа бол ямар нэгэн байдлаар төрөлжсөн хувийн сургуулиуд байхгүй гэдтэй байж болохгүй ч гэдэг юм уу тийм залт байхгүй. Тэгэхээр яг нь цаг үеийнхаа хөгжлийг дагаад олон янзын сургуулиуд байгуулагдаж байгаа бах. Иргэний нийгмийн зүгээс бидний ажиллаж байгаа харж байгаа үндсийн зүгээс юу вэ гэхээр тэр бусад одоо нийгмийн хөгжлийг дагаж хувьсаж өөрчлөгдөж байгаа юмнууд болдгоороо боловч гол нь чанартай байх ёстой, хүртээмжтэй байх ёстой, тий үндсэн тэр нэг зарчмууд байна шүү дээ, тий ялгуулан гадуурхахгүй байх ёстой ч гэдэг юм уу. Энэ зарчмуудыг баримтлахгүйгээр энэ олон төрлийн сургуулиуд байгуулагдаад ингээ явах замдаа нийгмийн зааг ялгаа тий тэр ялгуулан гадуурхалт болох үндэс суурь юмнуудыг ингээ бэхжүүлээд яваад байгаа нь өөрөө алдаатай байна гэж үзэж байгаа. Дээрэс нь манай өөрийн одоо нөгөө ерөнхий боловсролын ерөнхий хуулиараа тий ерөнхий боловсролын хуулиараа гэдэг юм уу байх ёстой улсын сургуулиудын маань чанар стандарт гэдэг зүйл хангалттай, чанартай, хүртээмжтэй тий улсын сургуулийг хаанч одоо харьяа заавал авилгал хийх хахвал өгөхгүйгээр харьяа сургуулаа төгссөнөөрөө маш чанартай боловсролыг эзэмшиж чаддаг одоо манай улс төрчдийн хэлэх дуртай дэлхийд өрсөлдөх хэрэгэн болж төлөвшөж чаддаг байсан бол энэ асуудал байхгүй байх байсан гэж харж байгаа. Тэгэхээр одоо бол ялангуяа хувийн сургуулийн чанар хүртээмж дээр бол анхаарахаас өөр аргагүй болсон. Тийм учраас иргэний нийгмийн байгууллагууд улсынх дээрч тэр, хувийнх дээрч тэр, төлбөр дээрч тэр тий маш олон зүйлүүд дээр нэм чанар стандарт агуулгын шаардлагуудыг тавьж ажиллаж ирсэн гэж хэлж болно. За дээр үед байсан тэр олон төрлийн сургуулиуд бол тухайн цаг үедээ хүн амныхаа нийт тоондоо хүрдэг тий нийт сурах хүүхдүүдийнхаа одоо анги дүрэлт юмдаа хүрдэг чанартай байсан байхыг өгөөсөхгүй учраас илүү одоо нөгөө хувийн сургууль дээр ярьж байгаа бидний харж байгаа үнцэг бол ийм байдгаа л гэж хэлж байна. Хоёр зочин маань соёлоо ээж хүмүүс байгаа. Та хоёр хэдэн хүүхэдтэй вэ? Би 3 хүүхэдтэй. Би бас 3 хүүхэдтэй. Тийм үү. Хүүхдүүдээ яг ямар сургуульд сургая гэж ер нь бол бодож байгаа. Хувийн хуу эсвэл зарим хүмүүс бол үгүй би гоё юм хүүхдээ нийтэж те илүү улсын сургуульд нь сургамаар ингээд зарим нь бол хэлний мэдлэгийг илүү өгмөөрэн орчин аюулгүй байдал хүрээллийн хүртэл бүр ингээд авмаар ингээд гэдэг чинь хоёр ээжийн маань хувьд ямар сургуулийг сонгож ирсэн бэ? За миний хүүхдүүд л бүгдээрээ миний өөрөө сургуульд явж байгаа. Тийм 11-ээс явбал
одоо төгсөө явсан ихнийх нь одоо ажлын гараа дээр гарсан маркет менежментээр одоо бүр том үзэл байгаа. Тий хоёр ачтай. За дараагийн охин маань одоо төгсөж байна. Одоо энэ жил сургуулаа төгсөөд өнөөдөр одоо сүүлийнхээ ажилтгалтыг явж байгаа шүү. Нийш. За бага маань одоо 9 дугаар ангид орох. Бүгдээрээ л сургуульд явж. Танаас сургууль байршлаараа хаана гэдэг лээ? Нөгөө Баянгол дүр гэдэг шүү дээ. Аха. Баянгол дүүргийн нарны хонол. Нарны гүрийн зүүн талд. Тийм нарны хорон дотор нарангаас. Гэр нас ойролцоо юу? Тий, гэр нь ойролцоо. Гэтэ маань сургуульд анх манай хотын төвд байсан. Хотын төвд байхад бол энэ тэндээс хүүхдүүд суулж ирдэгээс ер нь 24 дэх сургуультай их ойрхон байсан. За тэгээ сүүлийн 11 жил бид нар нарны хорол руу очсон. За анх очихдод 200 гаруй хүүхдээ шилж очижсэн. Хүүхдүүд маань бүгд хамт дагаж нүүж очсон. За зарим ээж аваад нь шууд сургуулаа дагаад тэр сургуулийнхаа ойролцоох тэр шинэ байруудаас байраад очиж тийм бол ер нь бол ямар ч улс орны ямар ч юм хүүхдэд дааж амьдэрдэг юм болов гэж хүн болгоно хүүхдэд бид нар хүн гэдэг амьтан байгалийн амьтан болоод төрсөн юм шиг. Тэр энэ дээр миний хувьд хэлэхэд бол анханасаа бид нар ч гэсэн одоо Монголынхаа боловсролын бүтээгдэхүүнүүд шүү бид нар миний үед ч гэсэн одоо ингээд математикатаа сайн хүүхдүүдийн математик анги руу оруулаад хим физиктэй сайн хүүхдүүдийн сайн эдрийн анги руу оруулаад ийм хүүхдүүд дотор явж л байсан. За энэ маань сүүлдээ явсаар байгаа нийгмийн манай Монголын нэг артлуу шилжлээ гэл ингэснээс хойш манайхан бол миний хувьд боловсролыг бол бүрэн хайсан гэж ойлгодог. Тэр үеэс хойш одоо аюу олон залуучууд тэ эрэгтэй одоо Монгол сайхан залуучууд маань аюу их гадаад руу явж ажил хийсэн. Тэр хооронд хүүхдүүд маань үлдсэн. За тэгээд дээрэс нь боловсролын ихтэй сургуулиас ахуулаад чанарын хувьд ер нь эрс багасаал ирсэн. За тэгэл тэрний хэрэгцээ шаардлагаас үүдээд яалтчгүй одоо тэр чинь хүний хэрэгцээдэг үүднээсээ эцгийн хэрэгцээний дагуу яг би одоо өөрөө сургууль байгуулж эхэлсэн. Яагаад гэхээр одоо улсын сургуульд би 10 жил өгсөн. Хувийн сургуульд би 2 жил гүйцэтгэл хийсэн. За ингээд ер нь улсын сургууль хувийн сургуулийн ялгааг бол нэлээд харсан. За улсын сургууль бол оршилж яхад бол бид нар ингээд хувь хүний одоо багш нар болоод юу гэдэг нь өөрийнхөө яг нэг өдөр хэмжээ бас хүн дэмж амьдарч байгаа юм шиг ажилласаа мундаг багш нар байгаа ч гэсэн яг ингээд тусын дээр нэг алдааг нь хараад би за яг л өөрийгөө боддог ш. Би эднээс харин хөвгтэй боддог. Тийм хөвгтэй сурчихсан гэж боддог. Одоо ихэнх тийм олон багш нар байгаа ч гэсэн одоо тийм биш байсан багш нараас зөндөл байгаа шүү дээ. За тэгээд нэг жоохон шудраг ус юмтай жоохон зөрлөж эхэлсэн. За тэгээд ажил нэг хоёрын сургуулийн захирлаар ирэх юу ирсэн, санал ирсэн. За тэгээд нэлээд 7 хоног нэлээд удаан байж шийдвэр гаргаад за ирсэн хоёрын сургуулийг очиж үзье. За хоёрын сургууль дээр очсон чинь тэр маань босрлын биш юм байсан. Зүгээр л нөгөө нэг компани тэг нэг одоо мөнгө олохын тулд гэх юм уу да одоо байгууллага бизнес босрохын тулд сургууль байгуулсан байна. За тэгээд очлоо тэн дээр очлоо тэг 2 жил ажиллаа тэгээд тэд нар босрлын биш улсууд сургуулийн өдөр та босрлын талаар мэдхгүй юм чи өөр юмд яаж явах юм гэхгүй тэгэхээр тэд нар явуулж байгаа мөнгө л олох зорилго. Ясч хүүхдийн сургууль гэсэн бол зорилго бол байхгүй гэж ойлгоод за ер нь л өөрөө л сургууль байгуулъя. Яг өөрийнхөө бодсноороо хүснээрээ хүний хүүхдийг одоо сургая гэсэн одоо бодлоо багштай хамт зоригшуулуудад хоёулаа одоо хүн сургууль байгууллаа. 2004 онд шүрэл аваад байгуулсан. Тэгээд анх информационын Японы багш учраас Японы би өөрөө математик талдаа ээж маань ер нь математикийн санхүүгийн засаг улсууд хийсүүтэй тийм багш болсон. Тэгээд ер нь Японы нөхрөөгөө дагаад Японы өөрийгөө яагаад математик сургуульд ер нь сайн сургаа явуучих хүүхдэд гарав манай гэдгээр өөрсдөө сургууль нээсэн чинь тэр үед бол 54 хүүхэдтэй эхэлчихсэн. Яг бүтэрийн шавнууд миний манай нөхрийн шавтай миний тэр хоёрын сургууль захирал гэж явах үеийн тэр шавны хүүхдүүд нь хийх дараад ирсэн. Тэгэж явсараа өнөөдөр одоо 21 жил болсон байна. Тэгээ яг нөгөө төгсөрлөө. Одоо манайх нэг 800 700 гаруй хүүхэдтэй. Одоо эх жил 800 хүрчих байна. Сургуулийн хүрсэн шүү дээ. Тэгээ эхний үед бол мэдээж эрэг багшаа дагаад хүүхдүүд ирэндээ бид аль бүрийн хүүхдүүдэд яг хүүхдэд чин сэтгэлтэй хүүхдийн клиент заах багш нарыг л түүж хамгийн сайн багш нарыг авна шүү дээ. Бид нар ч өөрсдөө багшаа дандаа шалгаж авна. Манайх үүсгэн байгуулсан цагаас эхлээл хүүхдээ биш багшаа дандаа шалгаж авдаг. Багш сайн байж ч хүүхэд сайн байдаг. Тийм шүү. Тийм. Тэгэхээр одоо сүүлийн үе залуучууд хэд одоо ингээл аюу олон сургууль гарч ирж байна тийм. Уул юм дуртай байвантай гэдэг тийм. Бид нар чинь бүгдээрээ л Монгол ярих Монгол улс за ингээд хувь хүн бэлтгэж тэр улс төрс
одоо улсрын хэлхийч гэсэн үг хэлмээр санагддаг. Тэгээд залуучууд бол ерөөсөө сургууль нь хамаагүй тий ямар сургууль гэж сургуулийг одоо өнгөтэй л бол бүгд л сургууль байгуулдаг болсон биш тий. Тэр хамгийн гол нь тэр тухайн сургуульд багшилж байгаа багш нь чиний хүүхдийн төлөө хэр ажиллаж чадах вэ? Зөвхөн багшийг л хараас гэж хэлдэг. Би одоо манай сургууль ирээд одоо манайх ингээд багтаамж байхгүй дээ заавал оруулъя гэж ирсэн чинь өөр сургууль, усан сургууль сайн багш нар байгаа шүү дээ. Зөндөл багш нар байгаа. Тэр багш нараас судалж байгаа л та хэд хамгийн сайн багш нь л сайн багштай, туршлагатай багштай авч өгөх бод. Тэ? Ганцхан манай сургууль сайн багш нар байхгүй. Бусад манай хувийн сургуулиуд маш олон сайн багш нар байгаа шүү дээ. Хувьдж байгаа, хувьсгалдж байгаа тий. Тэгэхээр одоо сургууль биш ээ. Тэ хэн нэгэн рекламдсан газар биш ээ. Та хэд маань энд ч уулзахтаа хүүхдүүд залуучууд маань та нар ядаж багшийн судлаач яг манай хүүхдүүд ямар багш байх юм штэ мэдчихвэхгүй тий. Багш нь үнэхээр хүүхдийн төлөө чин сэтгэлээсээ ажиллаж чадах зүрх зорилготой хүн байна уу тий. Тэр жоохон бяцхан хүүхд чинь манай Монгол ирээдүйн штэ. Тэр бүх монголч хүүхдүүд хувийн сургууль сурсан ч бай, улсын сургууль сурсан ч бай. Тэр манай Монгол ирэх штэ. Монголчууд штэ тий. Хизээд бид нар Монгол хүмүүлдэж байгаа болохоос хин гадаад ирэх нэмэлтээгүй. Яагаад манай хувийн сургуулиуд гадаад хэлийг математикийн хүүхдүүдэд заагаад байгаа юм? Яагаад бол манай хувийн сургуулиуд хэрэгцээ байна? Монгол хүн дэлхийн хүмүүстэй зэрэгсэж алхаасаа. Ихтэй тэр хүн монгол хүн байна. Гадаадынхантай гадаад хэлээр дуртай хэлээр яриад чөлөөтэйж тэр эдийн маш сайн сураасаа. Гэдэг үднээсээ манай хувийн сургуулийн одоо ихэнх хувийн сургуулиуд маань Монгол ирэх нээлттэй тааш шүү дээ. Монгол чадварлаг монгол залуучуудыг илбэлс тийм төлөө чин сэтгэлээс зүтгэж байгаа. За яг энэ дунд ирэнтэй бараантай гэдэг шиг янз янз юм байгаа. Мөнгө хөөсөн сургууль байж болно тий. Би ч хүртэл өөрөө нэг амьдралаар 2 жил тэр мөнгө хөөсөн сургууль дээр ажиллаад үзлээ шүү дээ. Зөндөө юм дээр зөрчилдөж байсан. Тэгэхээр одоо нэг тэр Монгол иргэнийг улс нь хүртэлтэй чи хувийн сургууль сурч ивэл тэдэнд өгөхгүй. Одоо улсын сургууль сурч ивэл үг нь хувийн сургууль сурч ивэл өгөхгүй ч гэдэг юм одоо нэг хувьсгал зардал гэдэг юм бид нар чи аваад идэл уушдаг юм болоод тах шиг. Гэтэл манай хувийн сургуулиуд бүгд хувьсгал зардал гэдэг чинь нэмээд дээрээс нь тэр хүүхдэд гарч байгаа бүх зардлыг нэмээд багшиж гарч байгаа зардал, урсгал зардал бүх юмыг бид нар нэмээд тэр хүүхдэд зарцуулдаг байхгүй. Хүүхдэд зарцуулна, түрээсэндээ өгнө, багшийнхаа цалинд өгнө. Мэдээж хэрэг сайн багшийг бид нар ажилуулахын тулд сайн цалин өгчээж ар гэр нийгмийн амьдралыг хүртэл одоо харж тэ нийгмийн амьдралыг хүртэл одоо яах нь шүү дээ. Харж ээж одоо тусалцаа үзүүлж тэр багшиг зөвхөн бүгдийн төлөө ажиллахыг зохицуулахын тулд хангалттай цалингийн нөгөөд улсын сургууль авчиж байгаа болохоос бид нар хин нэгнийг дуудаж авчрах ирсэн багш нь шалгаж аваад ирсэн юм. Айгуу тийм нийгэмд айгуу тийм буруу ойлголт байдаг. Нэг хэсэг бол манай зарим захирлуудын одоо хувийн сургуулиудыг усаас мөнгө аваад тий өстө зугаалаа тойроо явдаг гэж боддог юм шиг байна. Гэтэл бид нарыг яаж хүргэх вэ? Гэтэл бид нар усаас зөвхөн бусад зардлаас өрөвч авдаг. Тэрийг бусад зардлыг хэн гаргаж байна? Нөгөө л манай Монголын залуучууд эд нөгөө дунд давхрын ажил хийж байгаа. Тийм татвар төлж байгаа. Татвараа төлөөд өөрөөр ярих юм бол минийхаар бол улс их хүн аваа явж байгаа. Монголыг аваа явж байгаа залуучууд тэр ногоон дээр нь л тэгээд би залуучууд ингэ төлбөр өгөөд төлбөртэй сургуульд хөвгтөө өгж байгаа эцэгчүүдийг хүүхдүүдийг залуучуудыг би дотор амар шиг хүндэлдэг. Яагаад бол тэд нар чинь улсын хийх ёстой ажил хүмүүс нь хийгээд өөрийнхөө амьдралаас илүүчлээд Монголын ирээдүйн өрөөнийг бэлдээд байгаа. Тэр хүнд өөрийнх нь хүүхэд ч гэсэн. Тэр хүүхэд нь маш боловсрол одоо маш оюуны боловсролд хөрөнгө оруулж байгаа мундаг босдог. Тэ? Бид нар бол тэр мөнгөийг яаж яж байгаа хүүхдийн толгойд тий тэр эцэгчүүдийн мөнгийг хүүхдүүд нь хүргээд тий боловсролын бол хүссэн хэмжээнд нөхчих юмсан. Дээрээс нь хүүхдүүдээр ингээд за та нарын наад мөн ширээ сандал хүүхдүүдээ энэ бүх юм чинь аав ээж чинь өгчтэй. Та нарын сандал ширээ бүх юм чинь аав ээж багшийн мөнгө байхгүй шүү дээ. Энэ бүх мөнгө чинь ээж аав чинь мөнгө шүү. Тэгэхээр хүүхдүүд сайн сурдаг. Ээж аав чинь таадыг сайн иргэн болоод эх орноо хөгжүүлээд тий Монголыг Япон шиг тий Филиппин шиг Америк шиг хөгжүүлээсээ тэгж та нарт ээж авч хөрөнгө оруулж байгаа шүү. Тэгэхээр энийг та нар хэрэггүй урьдчилах. 0-д орсон чинь 0-ын цаас чинь би ээж авч чинь авч байгаа гэж хэлдэг байхгүй. Тэг ингээд багаас нэг зөв хүмүүжүүлээд явчихвал энэ хувьч бай хувьсгалч бүгд л манай Монгол иргэд шүү дээ. Ирээдүйн манай байхгүй. Тэр бол ингээд эрсдэс явлаа үсгээд байгаа дээр өөр гайхтаа. Дээрээс нь татвар нийгмийн татвар дээр би анх сургууль байгуулчаад би нэг 30 мөчтэй сургууль байгуулж ирсэн юм да. Тэгэхэд нэг анх нэг за нэг 4-5 жил тусны дараа нийгмийн татвар дэвс гэсэн чинь хувь хүнээс 10% байгуул ажил олгогчоос 19% гэхэд би амар гайхчихсан. Нэг анх сургууль болоход 19 биш. Би яагаад би ингээд улсад бол ингээд хүмүүсийг те 10-15 20 хүнийг би ингээд
ажилтай болгоод тий цалин өгөөд 20-30 өдрийн амьдралыг би аваа явж байгаа. Тэгснийхаа төлөө би яагаад дуусах дахиад ингэ 2 дахин би торгуулт юм бэ бүр тэр байцаагч тэр бүр гайхаад тэгээ өгсөн чинь надад мөнгө байхгүй. Тэгэл өрөнд ороод намайг торгуулаа явд. Тэгэл тэрийг хэлээл тэр хэрэгсэлтэн бидсэн. Нилээл би нэг тэр байцаагч нартай үзсэн лээ. Тэгээ та нар ингэ болохгүй шүү дээ. Яагаад ингэ чагсан хөлний юм. Хөлний юм чи. Билэг одоо тийм үсэж гэсэн тийм шүү дээ. Тэг хөлний тийм бэл. Тэгвэл энэ хөл чинь тэгвэл гадаад дээр буухгүй байх гэдгийг та нар байцаагч нар газар дээр нь яваад бодитоор нь харж байгаа улсууд цаашаа дамжуулж ирж болохгүй юм. Энд чинь хийхгүй шүү дээ. Энд чинь нийцгүй. Тэрнээс чинь болоод ингээд би судлаад ингээд зөндөө бас найз захирлуудаараа ингээд уулзаад явж шээ. Тэгэхээр харин тийм юм хэлээд өгдөө таашгүй. Хөөлийн тиймгээд идэрч ирсэн болж байхгүй. Чи тийм үү? Би торгуулж ирсэн дөө. Бид торгуулсан. Тэгээд яг үзсэн нилээн хэлж явсан. Та нар энэ чинь болохгүй юм гэдгийг та нар дээд байгууллагатай тэр удирдаад байгаа энэ хуулийг амсуулсан. Та хэлээч. Яагаад өөрчилж болохгүй? Гэж би нэг баг 10 жил явсан баг шүү. Нилээн хэлсэн. Тэрний дараа одоо болохоор ажлын 10 болсон шүү дээ. Ажил олж бич аим багсан байхгүй. Тэгсэн чинь одоо нэг хуваар нь хүүхэд хурж байгаа юм чинь нэг хуваар нэмсээр байгаа одоо 13.5. Би одоо энэ чи чам цалин өглөө шүү дээ. Тэгээ чиний судалж байгаа авж байгаа мөнгөний чинь 10 гэдэг. Тэрний чинь би 13.2 дахиад би чам нэмжтэл болсон. Ингээд чи тэр нийлээ. Ингээд амар хүмүүд энэ дундаас зүгээр хуваар зүрхээрээ явж байгаа. Тэ ямар нэгэн ивент итгэж байгууллага, бизнесийн байгууллагагүй олон сургуулиуд эндээс сургууль цэцэрлэгүүд алгаах бас. Ялангуяа сая коронавигийн дараа аюух сургууль цэцэрлэгүүд бод хаяараар аасан шүү дээ. Тэр боловсролын байгууллага гэдэг чинь Монголын ирээдүйн оюуны хөрөнгө оруулагч шүү дээ, тий. Тэгээ энэ боловсрол гэдгээр нь татвараас олж ирээд гэсэн нийгмийн татвар болсон шүү дээ юм байна. Ингээ одоо энийг бас аюул дандаа. Тэгээд оюун сургууль бид нар тэр хүүхдүүдийнхээ мөнгийг улсаас өгдөг мөнгийг нэмж тооцоо тий. Багштай өгөх цалин түрээс тий. Юу гэдэг урсгах цаар тусар шохооныхаа мөнгийг хүртэл бид нар ингээ тэр зэгчдээс л авдаг шүү дээ. Гэтэл улс маань бол нэг хүүхдэд заагдах хувьсгах зарлаас гадна шохооны мөнгө тий. Одоо засрын мөнгө л одоо юу л энэ мөнгө шаардлага бид нэг авдаг шүү. Гэтэл манай оюун сургууль нэг ч тийм авдаг. Зөвхөн хувьсгах зарлал авахд их мөнгө авсан юм шиг тий. Тэрийг тэгээд нэг хүүхдэрээ үржүүлээд одоо яаж гэдэг улсын сургууль нэг сая гаруй төгрөг тийм нэг сая нэг хүүхдэд одоо сүүлийн инфляцийн төвшин өссөнийг дагуулад инфляцийн төвшин чинь ингээд өсөд ирэнгүүт тэрний дагуу улсын сургуулийн хүүхдэд хувьсаар л өсөж яхад манайх хэвээрээ бүр хэдэн жилийн өмнөх нөгөө 250 жилийн тушаалаараа явж л одоо нэг хүүхд марг 500 мянга хамгийн дээд нь багтаа 300 юм бол авч нэг хүүхд. Тэгээ тэрийг жилийн турш сарсардаа багт. Яг төлбөрийнхөө шатлалаар л та. Тэрийг үгүй болон 5 сая хүртэл төгрөг нь тэр чинь нөгөө Монголын хувийн хөгжлийн багцлалын холбоо гэж байсан. 2010 хэд онд л бид 14-5 жилөө яг галаач би манай холбооныхоо явж байгаад яг бид тэдэж мөр хувьсаа цаатлыг өгөхгүй бүр хасна гэж яриад тэр бид чинь бүр хувьсан. Тийм тэнгуут за хэдүүлээ төгөөд хуралцаж байгаа өдөр зөвлөх юм болж байгаа. Яг бид за тэгвэл ядар тэр үед байсан сургуулиуд ихэнх нь баг 5 сая бүрийг биш болсон. Цөөхөн хэдхэн сургууль одоо нөгөө орчлонгээр манай том одоо оюуны хөрөнгөөр хүүхдийн боловсролынхаа байгууллагад хөрөнгө оруулсан том байгууллагууд байна шүү дээ. Тэр MCS гэдэг орчлонгээр энэ байгууллагууд чинь тэгээ одоо тэр British ярангууд тэд нар чинь одоо нэг 4-5 сургууль нэг 10 сая шүү дээ. Ихэнх нь 4-5 сая төгрөгтэйсэн. Тэр үед одоо хэдүүлээ тэгвэл хөвч юу тогтоо яг тийм тий. Сайн нийлээ өөрчлөлт 5 сая 10 сая гэж 5 сая хүртэл 100%, 10 сая хүртэл 80%, 10-аас дээшт нь одоо баг юуч байхгүй 20% л үгүй. 80% нь одоо ус хэрэггүй. Гэтэл одоо бүр тэг ядаж тэгж орж иж бид нар хувьсгал зардлаа авч үлдэхгүй бол маш олон сургууль хаалгаа гэжсэн. Хэрэг тэгж бид нар зааг оруулаагүй байсан бол олон сургууль хуваарь өнөөдөр ус бүр ачаалаач таахгүй. Өнөөдөр баг улсынхаа 20% бид нар хүүхдүүдийг одоо ачаалал өөрөө явж шүү дээ. Уул юм. Тэгэхэд ингээд дандаа буруугаар ойлгуулж, буруу PR хийж, хүмүүс буруу ойлголт хийж, тийм мэдээж хэрэг хувьсгалч вэ алдаа оноотой байгууллага зөндөө хайрлалсан би хүүхээс сургалтыг магтаад байгаа юм биш. Тэн дундаас хүүхдийн төлөө явж байгаа маш олон сургууль байгаа. За бизнесийн төлөө явж байгаа сургууль ч мөнгө ойл башин бариад тий сургууль байгуулчих амрах юм байхгүй гэж бариад одоо хоосон барилгатай. Бүгд байхгүй сургуулиуд зэн. Улсын сургууль, хувийн сургуулийн хоорондын нөгөө чанарын ялгааг юугаар хэмжинэлтэй сурлагын чанараар сурлагын амжилтаар хэмжинэ. Тэгээд PISA гэдэг олон улсын сурлагын амжилтын үнэлгээ байдаг тийм. Энэ үнэлгээ хамгийн сүүлд Монголд бас анх удаа баг юм уу? Одоо хамгийн сүүлд хийлгсэн хугацааны 3 жил тутмаар хийлгдэг байсны 23 онд PISA үнэлгээгээр Монгол улсын одоо
нийт тэр үнэлгээнд хамрагдсан хүүхдүүдийн 64% нь унших чадваргүй байна гэж гарсан маа. Унших чадвар гэдгийг юу гэж унших вэ гэхээр юу гэдэг энд ингээд байгаа текстийг унших тухай биш, уншснаа ойлгож унших тухай тий одоо литераси гэж хэлдэг шүү дээ тий. Тэр ойлгож унших тухайд бол 64% нь муу байна гэд. Тэгээд тэрэн дотроо дахиад ингээд наривчсан үнэлгээнүүдээр харахад хувийн сургууль сурж байгаа хүүхдүүдийн сурлагын амжилт улсын сургууль сурж байгаа хүүхдүүдийн сурлагын амжилтаас өндөр бишээ гэдэг дүгнэлт гарсан байгаа байхгүй. Тэгэхээр ингээ ерөнхийд нь ингээ харах юм бол сурлагын амжилт хаана илүү байх ёстой вэ? Эсвэл хаана илүү байна вэ гэдгийг харж иж эцэг эхчүүд бас сонголтоо хийх хэрэгтэй болж байгаа. Тэнгүүд хувийн сургуулиуд дотор айгүй олон янз тий сурлагын одоо юу гэдгийг төрөлчөө хэлбэлээрээ хөрдөөрөө за тэгээ чанараараа өөр багш нараараа өөр манай иргэний нийгмийнхний хараад байгаа үнцэг юу вэ гэхээр сайж бас багш хэллээ одоо улсын сургуулийн чанартай чадварлаг сайн багш нарыг хувийн сургуулиуд өндөр цалин өгөөд авчирчаад байгаа байхгүй. Тэгэнгүүт мобисиг одоо Есийн оноогоор хамгийн одоо доод оноо авсан хамгийн бага оноотой тий бусаг оноогоо даваагүй хүүхдүүд Монгол Улсын багшийн сургуулийг төгсөөд кириллээрээ зөв бичиж чадахгүй за монгол хэл бичгийг бол бүр ингээ хайж байгаа тийм. Тэгэнгүүт зөв бичгийн дүрмийн алдаатай, зөв уншиж бичиж зөв найруулгатай ярьж чадахгүй ийм хүмүүс бага ангийн багш болж орж ирж байна. Ийм хүн бага ангийн багш болоод ороод ирэхээрээ цаашаа дунд ахлах ангид бол сурлагын чанар, сурлагын амжилтын тухай боломжгүй болж байна гэж ер нь бол бидний үзээд байгаа үнцэг бол би. За хувьсгал зардал дээр бол яг тэр саний багшийн эзэн цаг хугацаанд яг иргэний нийгмийн байгууллагууд ялангуяа одоо ганах гишүүнчэн дээр нь байдаг боловсрол эвсэлгээ байгууллага нэлээд юм эрчимтэй жил болгон боловсрол чанар санхүүжилт хариуцлага гэдэг чуулганыг хийдэг. Тэр чуулган дээр бас талуудыг ураад ингээ ярилцдаг. Тэрний дотор шийдвэр гаргачихд буюу боловсролын яамныхныг ураад тий ерөнхийдөө бас чинь давхар болгоны нөлөөлөл явж байгаа байхгүй. Тэгээд энэ бас юу гарч ирсэн. Төлбөрийг одоо хөцлөөс нь хамаарч хувьсгал зардлыг бүгд байя. За тэгээ ер нь бол бүр хувьсгал зардлыг өгөхгүй ахыг энэ гэдэг байр суурьтай байгаад тэр байр суурь энэ маш бүр үндсэн хуулиар энэ байгаа тийм. Тийм үндсэн хуулийн дээр бол мэдээж сургууль байгуулах төрөлцсөн сургууль байгуулахыг хориглоог боловсролын хуулийн дээр одоо энд бүр ийм юу байна. 6-гийн дээр боловсрол сургалтыг эзэмшүүлэх төрийн албан ёсны хэл нь мэдээж монгол хэл байл сургалтын одоо үндсэн хэл нь англи хэл байх ба их хэлээрээ суралцах болон бусад хэл суралцах эрхийг үл хөндгөнө гэж жишээлбэл ингээ оруулсан байна. Ингээ бас ярих юм бол давхар ингээ яг л англи хэлний давуу байдал олгоод байгаа тий. Тэнгүүд англи хэлтэй сургуулиудад энэ чинь өөрөө ялгаад байгаа. Тийм түр өөрөө ингээ дотроо юм ялгаа олуулж яг үндсэн хуулийн дээр нөгөө босрлын хоёр өөр л үндсэн хуулийн дээр бол хүн болгон бүх нийтийн эзэмших боловсролгүй үн төлбөргүй ёстой гэсэн суурь байгаа шүү дээ. Дөрөвс эзэмшдэг. Тэргээрээ бид нар энэ хувьсгалыг авах хэрэгтэй байхгүй чи Монгол гэж сурч байгаа. Тэр чи Монгол юм. Яг ингэ юу маргатай энэ ч байгаа. Яг битээр чадахгүй шүү дээ. Гэхдээ энэ битээр шийдэхгүй. Гэхдээ өөрөө чи нэг юм дээр сайн нөгөө нэг сайн багш нарыг хувийн сургууль татаад байна гэдэг би бод эсрэг. Тэг яг энэ байгаа бодит үнэн яг ихэнх нь тийм бас юм байж магадгүй зарим сургуулиудын авсан байж үүсэхгүй тийм байж болно. Гэхдээ тэрийг бүх сургуулиудаар ингээд тэгдэг гэж хэлж байгаа байхгүй. Чи зөв юм. Тэгэхээр бид нар бол дөнгөж төгссөн хүүхдээ би бол одоо ингээд дандаа төгссөн хүүхдүүдийг аваад сургаж штэ. Мөнхийн би багшийг заахаар сургаж штэ. Тэгээд сургаад харин авцсан байхад зарим нэг улсын сургууль, зарим нэг хувийн сургууль явдаг тал байдаг. Тийм бүх юм хоёр талтай. Тэгэхээр нэгэн дээр энэ хувийн хувьсгалын ч гэдэг юм улсаар ялгаж өрөөсөө болмоор. Танаа дээр нөгөө төр одоо танахаас нэг Монгол гэж. Тий. Ерөөсөө одоо ингээд шалгалт авах юм. Би сая сүүлд нэг телевизээр нэг телевизээр үзсэн байхгүй да. Тэгэхээр телевизээр харсан чинь яг ингээд шалгалт аваад үзэх юм бол хувийн сургуулийн хүүхдүүд улсын сургуулийн хүүхдүүдээс баг муу дун хань гэсэн. Би тэрэн дээр амар одоо эсрэг эвдүүцсэн. Тэгэж ямар үндсэн дээр тэгж байгаа. Дээрэс нь одоо улс их орныхоо нэрийг гадаадд авч байгаа хүүхд дандаа л хувийн сургуулиуд төгсөн хүүхдүүд шүү дээ. Тэгээ нэг ганц нэг одоо нэг хэцүү нөгөө муу сургуулиуд одоо сургуулийн нэр хүнд унсгатаасан ч гэдэг юм одоо нэг нэр хүндийг унгаасан хувийн сургуулиуд бас байгаа шүү дээ. Идэхэн зөв хүүхдтэй зарим хүүхдгүй ээжээж өчнөө хүүхд бүртгүүлээ төвсрал авч ирсэн гэсэн зүйл байгаа шүү дээ. Тэр сургуулиудын удаар нэг хувийн сургуулиудыг минь хязгаарч болохгүй. Тэр одоо тийм мундаг боловсролын одоо боловсролтой мундаг хүн байж нэг хүн одоо хоёр хүн сургуулийн тий улсын сургуулиас муу байсан үндий бүх хувийн сургуулиуд гэж хэлж болохгүй байхгүй. Ийм бас нэг юу айгүй чанартай сайн багшаа алдаад байгаа
Миний үдгийн байсан. Үүдээд одоо бид нар дандаа өөрсдөө сурч байгаа. Тэгээ нэрээ нэг тийм кейсүүд бол бас сонсч ирсэн биш үү? Одоо эцэг эхчүүд нөгөө багшийн судалж байгаа л нэг сайхан улсын сургуульд явсан ч нөгөө сайн багш нь хувийн сургууль руу сайхан гоё боломжуудыг амлцсан хүүхдүүдийн хувийн сургууль сургана гэх тий гоё боломжууд гараад ирэхэр ч өөрийнхөө амьдралыг бодоол явангууд. Тэгээ энэний цаад шалтгаан чинь суурь шалтгаан нь өөрөө Монгол улс өөрөө боловсролоо хөрөнгө оруулалт хийжээ гэдэг асуудал. Багшийн чамд одоо багшаараа булаацал салин өндөр байсан бол хүн болгон хуульч болъё, би эдийн засагч болъё гэхээсээ илүү би багш болно. Яагаад гэвэл цалин хангамж сайтай, нэр төр өндөртэй хүн болгон шалгууртай маш шалгуур өндөртэй одоо нийгмийн тарих толгой болсон тийм ундаг хүмүүс нь багш болдго юм а гэдэг ийм үнэт зүйлээр явах байсан байхгүй. Тэгэнгүүт манай улс яасан ардчсан нэг зөрөө засаглал руу шилжснээс хойш боловсролоо шалаар нэг болгож явсаар агаад жил болгоны сонгуулийн 4 жилээр солигдох болгондоо тэр боловсролын бодлогын тогтвортой байдал гэдэг нэг юм байна шүү дээ. Одоо бид нар өөрсдөө алсын хараа 20-50 тавьсан байгаа бол тэрний дотор чинь хүний төвдөө 50, хүний хөгжүүлэлт гэсэн байгаа бол номер 1 юм эдийн засаг биш уу тухай биш боловсрол байхгүй. Энд байгаа мөнгийг яаж ийсэн зарцуулж энийгээ хөгжүүлбэд хийж манай улсын иргэдийн боловсрол маасаараа дээш нь тэгжиж дундаж давхраг дээшлэн гэдэг ийм наад энгийн логикийг ойлгохгүйгээр одоо Кембрижийн боловсрол дээр бол 2012 онд Монгол улсад Кембрижийн хөтөлбөр гэж оруулж ирээд тийм хамгийн анх оруулж ирээд нийтдээ 31 орчим сургуулийг Кембрижийн хөтөлбөртэй болгож хөтөлбөрийг өөрчлөөд тэнд хамаг он сурдаг хүүхдүүдийг сургах боломжийг олгоод хамаг сайн багш нараа тийш нь аваачаад хамаг сайн багш нартаа ижлэхэн одоо нэг нь Кембрижийн хөтөлбөртэй нэг нь жирийн ерөнхий боловсролтой байгаа шүү дээ. Тэнгүүд энэ Кембрижийн хөтөлбөртэй сургуулийнхаа багш нарын цалин их даваа өндөр өгөөд ингээд дотроос багшаа хулгайлах ажлаа төр өөрөө хийсэн. Одоо тэгээ Кембрижийн хөтөлбөртэй юм манай улс үгүй шүү дээ тийм. Кембрижийн хөтөлбөртэй тэр лаборатори сургуулиуд нь одоо юу болсон юм? Яг жинхнээсээ одоо хувийн хэрнээ Кембрижийн хөтөлбөртэй сургуулийн хүүхдүүдийн сурлагын амжилт нь ямар байгаа юм те гээд ингээ харьцуулан үнэлэх юмнууд байхгүй. Үндсэндээ бол бас давхар шүүмжлэл бол илүү нөгөө хувийн сургуулийнхантай байлдаад байгаа да биш те. Түр өөрөө боловсролын бодлого гэдэг юмаа атгасан гар шиг ингэж зангидж тэр нь ингэж бат бих ямар нэгэн нам ямар нэгэн сайд солигдохоос үл хамааран ингээд сайжраад явж явах хэрэгтэй амиг манайх мөнхийн ингээд муучлаад доош нь оруулаад хамаг ранк юмнуудаараа ингээд доошоо ороод яваад байгаа. Боловсролын их сургуульд анхаарахгүй байна тий. За багшийн хөгжлийн ордон, багшийн мэргэжлийг дээшлүүлэхийн институт тий. За тэгээ боловсролын яам гэдэг ингээд бодлого зангиддаг юм одоо чинь хийгээ явдаг газрууд нь байна тий. Тэгэнгүүт тэр хувьсах зарлаа нэмэгдүүлэхгүй байна. Дотоодын нийт бүтээгдэхүүний 6-аас доош улсын төсвийн 20-с тий багагүй хувийг боловсрол зарцуулах ёстой гэдэг ингээд дэлхийн нийтийн зарчим ажиллаж байна шүү дээ. Дэлхийн нийтэд боловсрол хамгийн үнцэнтэй байна. Багш хамгийн нэр хүндтэй байна. Манайд энэ адилхан байхгүй байгаа. Хамгийн ядуу багш хамгийн ядуу юм ч биш тий. Тийм байгаагүй шүү дээ. Би тэдийг жоохон байхад манай ээж бис методик багш би ч одоо багаар нэг өдөр тахтай байдаг. За маань одоо устын ажиг одоо том үйлдвэрүүд дарга байсан. Эдийн засагч ямаамд байсан үл дээ. Тэгэхэд чинь одоо тийм усад манай ээж бол одоо хамгийн аппарат заримдаа аваас ч илүү цалин авдаг. Тэгээ багш ямар гоё юм бэ те. Одоо миний багаар төгсөд манай ээж хамгийн өндөр цалинтай хамгийн нэр хүндтэй л ерөөсөө усад байсан. Би багш болоход ирсэн чинь хамгийн муу төсөсний дараа сахилаар багшийн нэр хүнд ингээд багаар унсан. Тэгэхээр боловсрол гэдэг бол улс төрөөс заавал ангидах хэрэгтэй. Хөдөө зарчим дээр байдаг. Тэгээд 4 жилээр солигдонгууд 4 жилээр дуртай сайд нь гарч ирэл дуртайгаараа өөрөөрөө янзч хүүхдэд дуртайгаараа тоосдог. Улсын боловсрол тий. Одоо хим буган гарan тэр өөрөө бол тэгээд тэр болгоно хүүхэд үг хэлдэг учраас устгаараа өөрчлөлт. Тийм учраас энэ нэг бүх нийтээрээ энэ Монгол хүн иргэн болгоны хийх ёстой, дуурах ёстой үг байхгүй юу? Боловсрол юунаас улс төрөөс ангид байгаа ч. Энд чинь бид хэдийн ирээдүй байгаа хүмүүс шүү дээ. Тэгэхээр дээрэс нь одоо би өөр гайхаад идэв. Боловсролын байгаа улсын сургуулиудын захирлыг тухайн дөрвийн засаг давтдаг. Би яагаад боловсролын тамирчид яам шиг сайд тий улс төрийн тамирчид яагаад боловсролоо мэддэг. Нийсийн боловсролын газар нэг бол боловсролын яам захирлаа мэдэхгүй бол
тэр ямар үйл ажиллагаа явуулах юм гайхаад байгаа байхгүй. За Наранбаяр сайдын хувийн сургуулиас байсан шүү дээ. Би тэгийг яддаг байсан. Энэ хүн маань бас удаан байгаа. Сая улираад одоо ингээд орсонд үнэхээр баяртай. Энэ юм хийдэг хүнээ манайх шүү. Тэг юм хийдэг хүн өөрсдөө л. Энэ хүн чинь боловсрлоо ямар байгаа вэ гэдгийг бага хувьас нь ахад усаас нь мэдж байгаа юм шүү дээ. Энэ хүнийхээ хийж байгаа юмыг дэмжээ. Сайн ингээд шинэ сайд маань өөрчлөлт явсан гэдэг хараа баярлж байна. Гэтэ энэ мэддэг, боловсрлыгаа мэддэг те багшхан байлаа гэхээр ядаж одоо нэг боловсрлынхаа байгууллага чанагдсан ийм улсуудаа улсын сургууль захирлаа тавьдаг юм уу? Тэрийг бүр гайхаад байдیں۔ Яагаад тэр дүүр засаг дарга яаж багш захирлыг мэдвэж томилох юм бэ? Би бол энийг аюу гайхдаг. За энийг эхнээс ахад энэ чаалт тийм ээ. Юун дээр нөгөө боловсролын дахиад нөгөө зарчмаа ярихаар боловсрол одоо хуудыг хэрэгжүүлээд ингээд тодорхой зарчмаа байгаа шүү. Боловсролын хуулийн зарчим дээр бол түрүүний улс руу ангид байх гэдгээс гадна яана ч хоолойс үл шүү. Улс руу ангид байх гэдэг зарчмаас гадна тэгш хүртээмжтэй байх, ялгуурлан гадуурхах байх гэдэг зарчим байдаг. Тэнгууд хувийн сургуулиуд дээр бас нэр хүн дундаж байгаа гэх юм уу тэгш хүртээмжтэй яриад байгаа. Болгоныг л нөгөө боловсролтой болох хэрэгтэй ялгуулан гадуурх гэдэг. Тэрнээс тухайн хүүхэд нөгөө оюуны потенциал нь шал өөр байгаа шүү дээ. Тэр хэрэгцээнд нь тулгуурлаад хүүхдээ цааш нь улам хөгжүүл явах хэрэгтэй. Тэгш хүртээмжтэй гэдэг чинь одоо чи энэс илүү онц сурч болохгүй тийм үү? Чи энэс илүү муу сурч болохгүй гэдэг нь амар зэмзэрлэгдэж чинь гэдэг юм саналдаг. Тэгэхээр үнэхээр толгойтой мундаг хүүхдүүдийн бол улам илүү хөгжүүлээд тэр сонголтын нөгөөд хувийн сургууль руу одоо өссөн хэсэг зах зээлийн зарчмаар явах нь яваад тэгтэн шүгдэж явчихна. Энд бол ямар нэгэн байдлаар улс төр орж байгаа ямар ч одоо гооч бодсон. Тэр уул яагаа энэ тэр угаасаа зах зээлийн зарчмаар явж байгаа. Тэг чанаргүй бол угаасаа эцэгсэн бохгүй тэр сургууль тэгэл таалгаа шүү. Үнэхээр хэрэгцээтэй байгаа хүмүүс тэр сургууль одоо улам өргөжин дэмжиж салбар орно гэж байна шүү дээ. Энэ саний ярьсан боловсролын зарчим дээр нөгөө шүртээмжтэйг юу гэж ойлгох юм? Ялгуурлан гадуурхгүй байх гэдэг юу гэж ойлгох юм? Тэр би яг бодохдоо миний хэлгээд байгаа тайлбар болохоор хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг сургах тэр боломж танай сургууль байгаа юу те өөр бусад хувийн сургуулиудад байгаа юу ялгаагүй төлбөрөө төлөөд энэ бол ингээд эдийн засгийн хувьд те эцэг эхийн сонголт болон хүүхдийн сонголт муу юм бол тэр боломжийг олгох хэрэгтэй. Тэнгууд хит хитэн ийм хувийн сургуулиудын кейсүүдийг сонсч ирсэн л та. Аав ээж нь мөнгөтэй бизнестэй байж болно. Хүүхдээ хувийн сургууль сургамаар явж болно те. Тэгэнгүүт тэг шамруулын сургах нөхцөл байхгүй. Манайх бусад эцэг эхчүүд дургуцаад байгаа учраас танаа аутизмтай хүүхдийг манайх авахгүй. Дээрээс нь наад хүүхд чинь шалгалтын дээр өндөр оноо авахгүй тодорхой учраас манай сургуулийн амжилтаас хойш татчихна. Уучлаарай та хүүхдээ өөр газар сурах гэдэг ийм хандлагууд цөөнгөд гарсан ийм кейсүүд байна. Тэгэхээр энэ ингээд эргээд өөрөө төрийн ачаа буюу ялгаагүй тэр хүүхэд харьяа дүүргийнхаа улсын сургууль сурахаас өөр сонголтгүй болж байгаа тийм. За тэгэнгүүт тэгш хүртээмжийн тухай ярихад бол саяны багшийн хэлсэнчлэн чи онц сурлагатай бусад онц сурлагатай тэгтээ бусадтайгаа чи ижил бай гэж нөгөө сайн байгаа хүүхдийг доош нь татж байгаа тухай ойлголт ерөөсөө биш. Буюу тэгш хүртээмж чинь яах вэ гэхээр хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд жирийн хүүхдүүдээс суралцах боломжтой байх ёстой. Энэ орчныг манай улс өөрөө ялангуяа одоо сургуулиуд маань ерөнхий боловсролын сургуулиуд маань олгох ёстой юм аа тий. За Япон улсад бол жишээлбэл биедан амьдрах тогтолцоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд бүр ингээд төгсчихсэн тий. Хөгжлийн бэрхшээлтэй байсан ч гэсэн би дэлгүүр өсч болдог, би сурч болдог, дээд сургууль төгсөж болдог, би ажил хийж болдог. Би хинч саад болохгүй тий. Зүгээр миний орчны хүртээмжийг саадгүй болгоод өгч. Үнэхээр нуруу нугасны гэмтэлтэй бол би хувийн туслах гэдэг юм худалдаж аваад ингээ явъя гэдэг юм тогтолцоо бүрдүүлж байгаа. Тэнгүүд манай тэгш хүртээмжтэй биш байхынхаа эсрэг бодлого хэрэгжүүлж байгаа тусгай сургууль гэдэг бодлого жишээлбэл хэрэгжүүлдэг. Улсын хэмжээнд 6 тусгай сургууль байгаа. Тэнд одоо 100 гаруй мянган хүүхэд сурах ёстой. Гэхдээ хүүхдээ өөрж дүүрж авч явж тэр сургуульд 6хан шүү дээ. Бидний шиг ингээ гараад гэрийнхээ хажууд юм 10 минут татах болохгүй. Сургууль сурахын тулд эцэг эхийн аль нэг нь эсвэл хоёулаа ажиллаа хийхгүйгээр хүүхдээ зөөх юм шаардлага үүсдэг тий. Тэгээд тусгай сургууль гэхээр чинь бодолтой саажилттай бүх хүүхдүүд нэг анги таних юм да тий. Сонсголын бэрхшээлтэй бүх хүүхдүүд нэг анги таних юм да тий. Харааны бэрхшээлтэй нэг анги. Ингэж ялгаж ийж, ингэж тусгай сургуулийн тогтолцоог бэхжүүлж ийж
тэг шамруулан сургаж байгаа бид нар өстө хүүхдийг ялгадгүй гэж ярих юм бол бүр үнэхээр болохгүй. За тэгээд аслагдсан орнууд манай 330 сумтай сум болгон сургууль. Сургуулгүй сум гэж байхгүй. Энэ бол нэлээд Монголын боловсролын тогтолцооны давуу тал мөн үг юм уу? Гэхдээ 3,000 хүн амтай сургуульд 2,000 хүүхдийн сургууль барьчаад тэр дотроо 600 хүүхэд сургаад байгаа байхгүй. Нөгөө өөр нөлөөтэй өөр ашигтай байдал чинь байхгүй. Анги бүргэлт чинь тэнд сэрэгжсэн багшийн оронтой тэр аслагдсан суманд очиод ажиллаж идэг багш байхгүй. Дээрээс нь боловсролын яг тэр чанарын ялгаа бүр маш их гарч ирд юм билээ. Одоо сум сурж байгаа хүүхдүүдийг аймгийн төвтэй харьцуулангууд 1 жилийн хоцрогдолтой. Тэгмээд аймгийн төвийн хүүхдүүдийг хотын хүүхдүүдтэй харьцуулангууд бараг 2 жилийн хоцрогдолтой гэж байгаа байхгүй. Тэгэхээр за яг хөө мэдээж хотод дундаа бол яг тэр амар хоцрогдол одоо юу н байхгүй ч гэсэндээ мэдээж тодорхой хэмжээний хилний ч юм уу одоо юу н гарч ирнэ шүү дээ. Хувийн сургууль болон улсын сургуулийн ялгаа, адаглаад хилний ялгаа. Тэгэхээр энэ нь өөрөө бас асуудалтай. Тийм би тэгээд нөгөө түрүүний асуултанд 3 хүүхдийнхаа 2-ыг бол улсын сургуульд сургасан. Ягаад гэвэл энэ боловсрол үн төлбөргүй чанартай австай тий гэдэг зарчмынхаа хүрээнд би улсаас үндсэн хуулиар олгогдсон эрхээ би эдлэх ёстой. Би өөрөө улсын сургуулийн бүтээгдэхүүн. Дахиад би хүүхдээ улсын сургуульд сургана гэд эхний 2 хүүхэд маань хоёулаа яг гэрийнхээ хажуудлын Монгол 3 дугаар сургуульд сурж байгаа. За тэгээ бас мэдээж хүний хүн юм болсон сайн багш магштай айл багшийн анги сайн уу маань уу гэд яг манайх бол ямар нэг нөгөө харьяа дүүргийн зөрчил байхгүй учраас ингээл нөгөө байрныхаа ордоор орчиж байгаа харьяалаараа орчиж байгаа. Гэхдээ бас ингээ сайн багшийг судалж өгсөн үү гэвэл өгсөн. Гэхдээ ингээ харамсалтай нь би 2 одоо нэг нь ахлах ангид авах гэж байгаа, нэг нь дунд ангид төгсөх гэж байгаа 2 хүүхдийг сургалтын амжилт чанар тэр багшийн хүүхдтэйгээ ажиллаж байгаа арга барил юмыг хараад үнэхээр гутарч байгаа. Яасан хэцүү юм бэ те. Тэгэнгүүт нэг ангид хэдэн хүүхэд юу юм надад байна болсон. За манай 2 хүүхдийн анги бол хоёулаа дандаа 45 нэмэлт дүүргэлттэй. Тэгээд чи хаавсан 7 бодлуудлаас хүртэл анх нөгөө сая энэ харьяаллын өвчин чангарааг байхад ороод ирсэн хүүхдүүд бол тэр үгээрээ сураад тагшгүй. Их холоос ирж, ярамгаас ч ирж, 7 бодлоос ч ирж, тэгээд энэ хавийнхын хүүхдүүд сурж байгаа. Гол нь сурлагын амжилт тэр зааж байгаа хичээл багшийн ур чадвар ерөөсөө зэтгэд нийцэхгүй. Манай охины анги бол жишээдүүд ганцхан одоо 2024-өөс 25 оны хичээлийн жилд математикийн багшаа 4 удаас олчлоо шүү дээ. Инхээр манай хүүхэд яаж математикта сайн байх юм бэ тий гэдэг ийм асуудал. Тэнгүүд одоо бид хоёр баг хүүхдээ эрхчил сургууль авах ёстой. Гэтэ одооноос ингэ сургууль судалж чинь гэрийн хажуудалд King's Kids гэх сургуультай нийшээ шууд ойрхон байна тий оруулчих уу. Эсвэл хойно найрам бэлгээ гэх сургууль байна тий. Манай гэрийн ойролцоо ямар сайн хувийн сургууль байна гэж хайж эхэлж байгаа байхгүй. Яг тэгэхээр нэгэнт ингээд улсаас ингээд чанартай боловсрол хүлээгээд айгу хэцүү болчих чинь. Гэхдээ би мөнгө төлж хүүхдээ сургууль сургамааргүй байна тий. Гэхдээ энэ чинь ингээд цаанаасаа ингээд Монгол улс боловсролынхаа тогтолцоо, боловсролынхаа чанар хүртээмж юмдаа анхаарахгүй болвол болохоо байцны дохио болоод байна л гэж бүр ингээд айгу хатуу хэлмээр байгаа байхгүй тий. Энэ тогтолцоонд анхаардаг баймаар байна. Тэгээд тэгээ одоо судалж чинь юу болох нь үнэхээр улсын сургууль маань маш чанартай сайн байсан бол улсын сургуультай өгмөр байна. Хүүхдийн хувьд бол ер нь аз жаргалтай хотын хэмжүүрч ажил гэр сургууль цэцэрлэг эмнэлэг ойрын ах үйлчилгээнүүд чи ерөөс 15 минутын зай дотроо алхаад авах боломжтой байх хэрэгтэй мэлээ ш. Тэнгүүд сургуулийн манай хүүхдүүдийн сургууль яг гэрээс гараад зам гарахгүйгээр орж байгаа нь бол үнэхээр сайн байна таалагдж байна тий. Тэгээд тэрнээс цааш чанар хэрэгтэй байна. Тэгэл хүмүүс чинь төвчрэл хүүхдээ аль нэгдүгээр сургууль те улсын сайн сургууль руу эсвэл хувийн сайн сургууль руу зүүж янзаар байна гэдэг юм. Энэ аюул зүйж байгаа шүү дээ. Манайд ч одоо энэ тэндээс өгдөг. Одоо чанартай гэдэг үгнээс нээж аав. Гүргээл хүүхдээ сургууч явуулгээл ярамгаас явж нэг хэсэг манаас налахаас хүртэл өгч явдаг. Төгжрөл бол бүр яа харахгүй бас энэ хүүхдүүдийн хичээл сургуультай бүр холбогдсончлаа те. Тэгээ аргагүй их ингээд бүр ингээд ойрхон сургуулийн ажид нүүж ирчээд танах одоо нөхгүй үстэй. Танах одоо нөхгүй үстэй. Манайх энэ байр авлаа шүү гэж. Тийм байраа бүр зохицуулж. Тийм бүр амьдралаа зохицуулж идэрч байгаа байхгүй. Одоо тусгай хэрэгцээ хүүхдүүд тийм хүүхдүүд гарч ирээд байна. Тэгвэл улсын дагаад тэр багшийг бэлтгэх хэрэгтэй байхгүй. Манай хоёр сургуулиуд явахгүй. Танах одоо төв мөнгө өгсөн аваад мөнгө өгөхгүй нэ ингээд юм уу бас байж магадгүй. Миний энэ бас байж магадгүй. Тэгэхдээ яг тэр багш маань одоо би ихтэй яг тийм тусгай хэрэгцээд зориулсан багш авах нь байна.
Яг одоо тийм ингээд нэг аутизмтэй чинь тийм багш хайх гэр байхгүй юм чинь байх юм. Тэгэхээр байхгүй байж танаа хүүхдийг чаднаа гэж авч би тэр эцгийг ураад яах. Тэгэхээр би танаа хүүхдийг авмаар байна. Гэвч яг таны хүүхдэд зориулсан багш надад болдог. Тэр нөгөө бусад хүүхдүүдийн энгийн хүүхдүүдийн донд ороход бүр тэр хүүхд чинь бусдаас ялгарлаа. Нөгөө хүүхдүүд чинь бүр эрүүл хүүхдүүд чинь нөгөө эцэг хүүхдүүд бүр улам одоо нэг хүүхдүүд чинь бүр хэцүү байдалд оруулаад нөгөө тэр хүүхдийн одоо сэтгэл санааны дараа тэгэхээр тийм ингээл өөш тань ялгарлан гадуурх боллоо гэл тийм ингээл эцэг эхнүүлээд ингээд явна. Тэгэхээр хэрвээ тийм багш байдаг бол бид нар авмаар би тийм багштай байсан бол би тэр хүүхдийг аавна. Тэгтээ нөгөө тэр тухайн өвчин чинь дотор янз бүр идэв шүү дээ. Хөнгөн хүүхдүүд юм тодорхой хэмжээгээр би авч ийсэн. Гар хуруугүй тий одоо ингээд гарн байхгүй тийм хүүхдүүдийг бол манай хувийн сургууль би ч байдаг манай хувийн сургуулиуд сургаж байсан. Хэл муутай хүүхдийг ч гэсэн тий бид нар бол чадлаараа сургадаг. Тэгтээ тэрэн дээр чинь давхар тэр багшууд илүү цэлээ өгч. Чи бүр илүү сураач, чи энийг курсыг судлаач те. Интернетээр хамаар олон улсын юм судлаач. Ингээд тэр багшаа гуйж штэ тэр хүүхдийн төлөө нэг хоёр хүүхдийн төлөө штэ. Ингэжээж одоо сэтгэл зүрхээ гаргаж ирсэн сургууль багшлан зөндөө л байгаа. Тэр одоо гинт одоо бүр хит одоо нэг хэлхүү ч юм уу ингээд хүүхд ирвэл би чадахгүй ш. Надад тэрнтэй ажиллах багш байхгүй юм чинь. Яг хувийн сургууль дээр бас тийм багш манад угаасаа алга те. Тийм хэлэхгүй байна. Орчны таатай байдал гэж бас нэг юм хувийн сургууль дээр бас илүү давуу тал болж байгаа л доо. Одоо нөгөө 0 тий. Тэгээ 0-ийн хүртээмжээс ахуулаад цэвэр ус хангамжаас ахуулаад тий. Цэвэр ус байл тий. Тэгээд номын сан нь илүү тогтой, орчин нь илүү гоё. За тэгээд нөгөө нэмэлт хэлүүд сурах боломж энэ байгаа гэд тэгэхээр бас хувийн сургуулиудад тэр бол илүү давуу тал болж байгаа байхаа. Гэхдээ өндөр хөгжилтэй орнууд тий одоо би жишээлбэл хүн амын тоогоор Монголтой ойролцоо гэж бодохоор Эстони, Финлянд хоёрлаа. Эстонч 1.5 сая хүнтэй, Финлянд 5.5 сая хүнтэй. Тэгсэн хэрнээ ерөнхий болон дээд боловсрол нь үн төлбөргүй тэгээд чанартай хүртээмжтэй байгаад хүмүүс нь айгүй сайхан юм аз жаргалтай байна. Аз жаргалын ихсрээд хэлээд явдаг гэдэг бас Финлянд. Аз жаргалын Финлянд бол тийм байдлаар ажиллаж болоод байгаа байхгүй тий. Тэгэхээр угаасаа л ингээд нэг бодлогын л алдааны болгонд одоо нэг сая манай хувийн сургуулийн захирлууд өдөр зөвлөлийн захирлууд манай хувийн сургуулийн хэдэн захирлууд маань сая бид нар ингээд эдүтинг хөтөлбөрөөр Финланд яваад ирлээ дээ. Ямар гоё юм бэ нэрээ Монголын бол очсон юм. Тэгээд тэнд очиход ерөөсө Финляндийн тэр боловсролын боловсролыг бол улс төрөөс ахуулаад ерөөсөө анх тэр тусгаар тохиомж гаргахтаа ерөөсөө улсаа хөгжүүлэхийн тулд яах ёстой вэ гэж ярилцаад боловсролыг л хөгжүүлээ. Боловсролтой маш их хөрөнгө зарцуулсан боловсролыг л анхаарах гэсэн. Одоо тэр улс 50-60 жил болох дэлхийн аз жаргалтай одоо индексээр нэгт орж байгаа. Тэгэхээр үнэхээр боловсролын тал дээр үнэхээр анхаардаг улс нь ерөөсөө очил харагдчих. Лидийнх нь нөгөө дундаж тавхынхаа. Тэнд одоо тэр юм байх тэр боловсролгүй гэж байна. Багасаа зэрэгс афуулаад 2-3 жилийн зэрэг үзэл явж байна шүү дээ. 2-3 настай хүүхдүүд хэлээрээ явж байна. Чадж байгаа байна. Манайхан болохоор хүүхдүүд бас өдөрхийн ингээл те их юм заалаа манай зүгээр ирүүлээж байд болоо зүгээр л байж битгий зааж гэж байгаа шүү те. Эцэгчүүд бас байгаа шүү. Тэгэхээр тэр хүмүүсийн тэр боловсролын төвшин те ямар гоё юм тэр амьдралын өртөг боломж болцоо те ингээл ер нь нэг тийм байхгүй те. Улс төрийнх нь би аюу гайхсан. Улс төрийнх нь 70% нь эмэгтэйч. Эрэгтэй хүмүүс ер нь баг улс төрөөр ордог. Яагаад гэсэн чинь улс төрийг нэг ямар ч ашиггүй гэж үздэг. Бид нэр эрэгтэй хүмүүс манай улс төрөөр ашиг хийгээд байгаа шээ. Ямар ч ашиггүй би эрэгтэй хүнтэй эмэгтэй гэр бүлээ одоо том гэр бүлээр ирэх юм аав нь өсөж бизнесгээд мөнгө болдог ээж нь бусад бүх юм зохицуулж идэг те янзын сайн зохицуулж идэг. Тэгээ яг тийм утгаараа юм болоо гэж бодсон. Тэгээд 70% нь эмэгтэйчүүд тэгээ 20-30% нь эрэгтэй хүмүүс байдаг гэсэн. Тэгээд бид нар маргал яа улс төр ямар ч ашиггүй энэ бидний хийх стаж бид нар бизнес хийгээд усаа хөгжүүлээд мөнгө болно гэж. Финлянд шиг ч одоо болно гэвэл бас нэлээд олон жил хэрэгтэй хаа. Олон жил хэрэгтэйгээс гадна бүгд л зүтгэх хэрэгтэй. Бид бүгд Монгол юм чинь бүгд Монгол улсууд Финланд шиг болохын тулд бид нар шаардлага тавих хэрэгтэй. Одоо энэ талбайдаас залуу шиг үнэхээр мундаг байна тий. Цэцэр мөцөр ихгүй та тэрийг ажлаа хийгч тийм үү? Тэрийг хийгч. Чаддаг юмн дээр нь мэддэг юм дээр нь мэрэгчлийнх нь хүний тавьчих. Одоо барилгын мэрэгчлэлтэй үнийг барилгын судалж тавьж тийм үү? Боловсролын мэрэгчлэлтэй үнийг боловсролын сайдаар тавьж тийм үү? Чаддаг хүн эрдэмтэн доктор мундаг улсуудаа сонсооч. Яагаад одоо энэ ашигын төлөө яваад байт юм аваад явахгүй шүү дээ бид нэ их орон дөрөв хүүхэд үлдэн шүү дээ гайхаад байт энэ дэшгээр нь орох юм л биш санагдсан. Ямар ч ашиггүй шүү дээ. Тэгэхээр
Одоо манайхад ашигтай яваад байдаг. Тийм донд шал өөр шүү дээ. Сайдын томилгооны хувьд түрүү би бол бас тантай нөгөө адилхан биш байсан хэрэгтэй байгаа. Тэгээ яагаад гэвэл мэдээж мэрэгсэн салбараа нэгдэг хүн сайд болох нь чухал. Боловсрол бол одоо Монголын ийм номер 1 ийм түлхүүр түлхүүр салбар баггүй. Тэгэхээр юу гэж бодож байна гэхээр тэр түлхүүр салбараа маш ийм хариуцлагатай яг энэ боловсролынхоо салбарыг мэдхээс 4 жилээр солиод байхгүй. Тийм одоо мөн чанарын мэддэг, зорилгын мэддэг тэгээд давхар тийм хүний эрхийн мэдрэмжтэй, энэ тэгш хүртээмжтэй байх наад захын хуулинд байгаа зарчмуудаа ойлгож мэддэг. За дээрэс нь бид нар чинь 4 жилээр засаг гаргаж ирж сонгуул хийж байна тийм. Тэр сонгуулийн чинь мөрийн хөтөлбөр тоглоом биш байхгүй. Тэгэхээр эрх баригч намд иргэд итгэж санал өгсөн л байна л да тий. Тэгэхээр тэр өгсөн бол тэр намын мөрийн хөтөлбөр чинь засгийн газрын үйл ажиллагааны төлөвлөгөө болоод бидний амьдрал дээр бодит биелэлээ олж байгаа гэдгийг санаад тэр намын одоо анхны санал болгосон тэр мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх нь бид нар шахах ёстой тийм үү. Тэгээд муу байх юм бол 4 жилийн дараа дүн тавиад унаадаг байх ёстой. Сайн байх юм бол ингээ үргэлжлээд яваад байх ёстой тий. Тэгэнгүүт ингээд тогтолцоо талаас нь харахаар эрх баригч нам одоо эрх барьж байгаа нам ямар намын ямар хүнд энэ чухал атан төлхөөр болсон ажлыг өгчвөө гэхээр ингээд боловсролын салбар айгүй шовдор юм шиг санагдаад байгаа байхгүй. Хизээч сангийн сайдыг хүн намын хүнд өгөхгүй дээ. Боддоо эдийн засаг хөгжлийн яамны сайдыг хизээч хүн намд өгөхгүй дээ. Анхаарахгүй байна. Анхаарахгүй. Тэгээ анхаарахгүй байгаа салбараа дурын хүндээ өгж болж байгаа юм шиг надад бол ингээ харж байгаа үнцэг тийм. Тэгээд одоо байгаа дахин томилогдсон сайд маань өөрөө боловсролын хувьчлалыг хит их яриад байгаа нь чи ядаж баланстай ярих хэрэгтэй шүү дээ. Үндсэн зарчмаа байраад боловсрол үн төлбөргүй чанартай байх ёстой. Багш нараа чадахжуулъя, цалингаа нэмээ тэр үр дүн суурьсан гэрээ мэрээ хийж байгаа бол тэрэн дээр юу нэмжиж дахиж энэ салбарын төсвийг нэмэх боломжтой юм Яаж багш нараа чадваржуулах уу? Яаж дээд боловсролоо өшөө сайжруулж үн төлбөргүй болгох уу? За магадгүй хувийн сургуулиудаа яаж дэмжих үү гэж ярьж болно давхар тий. Тэр дотор ялгаагүй багш хүүхэд эцэг их тэр үндэсний тэр хувьсах зардал юмнуудаа ярьж явах хэрэгтэй л одоо энэ сайдын ярьж байгаа юм бол шал өөр шүү дээ тий. Тэгэхээр надад бүр ингээд давхар их барьж байгаа намуудад ер нь их баригч намд хэлмээр байдаг юм. Ийм чухал ийм түлхүүр болсон ийм одоо яамдуудаа өөрсдөө хатгаад өөрсдөө хариуцлага хүлээгээд тэгээ магадгүй 4 жилийн дараа муу дунд тавих юм бол чинь нөгөө намын тэр сайд штэ гэх байхгүй юу? Одоо энэ PISA-гийн дараагийн юу чинь оноо чи 26 онд гарна штэ 26 оны ихээр гарах юм байлээ. PISA дээр дахиад ингээд унших хүчиг чадвар нь сайжраагүй ч юм ингээ асуудалтай юм гарах юм бол энэ нам үндэстэй хариуцлага хүлээхгүй л гэсэн үг байна. Тэгэхээр надад нэг хин ч хүлээх үүрэгтэй. Адаас нэг ингээ харахаар ямар муухай хариуцлагагүй юм бэ гэж нам яриад болсон юм дөө гэж бодсон шүү. Тэгээд одоо нэг ашиг харсаачаад тэгээд энэ хариуцлага тавьчихсан. Тийм. Тэгээд нэг юм нөгөө үзэл баримтлалын төвшөнд юм аахгүй тий. Социал демократ гэж юу гэсэн үг юм бэ? Гэт асуухаар тэрийг мэдэхгүй тий. Социал демократ гэдэг чинь боловсрол эрүүл мэндийн үн төлбөргүй чанартай байх тухай ойлголт юм аа. Тэнгүүд либералчтай яриад тий. Тэрнийхээ бүр эсрэг тий. Тэгэхээр мэрэгжлийн хүнийг мэрэгжлийн бус үндсэн үзэл баримтлалаа мэдэхгүй, үндсэн улс орныхоо чиг хандлагыг мэдэхгүй, манай шиг 70% ядууралтай тий. За 30% дээ 70% шүү дээ. Ер нь бол дундаж давхар гэж бараг байхгүй. Тэр дундаж давхар гэж гэр бүлийн нэг л хүн хот хадвар босоо 5-6 гэр бүл ташраараа ингээд шууд ядуур унж байгаа ийм тохиолдол байгаа байхгүй юу. Тэгэхээр энийг бол чанартай дундаж давхар гэж хэлэхгүй. Тэгэхээр би бол бараг 60-70% ядууралтай л гэж хэлнэ. За тэгэхээр ийм байгаа нөхцөлд бодлого юм чинь ингээд тогтвортой явахгүй нөгөө маргинал бүлэг энтертэй анхаарахгүй нөгөө төвшөлтөмтэй хандах хэвээр бүлгүүдэд чанаржуулахгүйгээр ингээд одоо мөнгөтэй хэсэгтээ үйлчлэл улс төрөнчтэр засгийн газрынчтэр бүх бодлого мөнгөтэй хэсэгтээ үйлчлэл яваад ах юм бол ер нь бол юу ч өөрчлөгдөхгүй ямар ч индексээр сайжрахгүй мөнхийн ингээд ухарсаар байгаа байхгүй. Тэгэхээр нэг тэр үзэл баримтлалын төвшин юм ойлгочтой тий. Тэр засгийн газарт баталсан мөрийн хөтөлбөр
бидний амьдрал дээр ирээд буугаад байгаа тэр үйл ажиллагааны төлөвлөгөөг ойлгочдөг, богино болон урт дунд хугацааныхаа бодлого гэдэг юм аа нийтээд тэгээд тэрийгээ нэг ингээд нэг алдахгүй занагдаад ингээд цаашаа явчихдаг байх юм. Манай одоо төрийн төвшөнд бол амар дутагдaltaй байгаа учраас тэрнийхэн золиос нь дандаа боловсрал тэгэнгүүт дандаа хүүхэд залуучууд тэгээд ингээд ерөнхийдөө чанаргүй болчихсон учраас магадгүй гадаадад ажиллах хүч болж хар ажиллах хүч болж яваад ах магадлал нь айгүй өндөр байхгүй юу? Ер нь бол хар ухаанаар бодоход тийм байгаад байгаа л юм. Манай бүсч одоо ингээд бараг 500 төгсөгчтэй байхгүй. Тэхийн гадаадад мэдээж хэрэг одоо нөгөө хэрэгтэй би тэр Японд явуулдаг байлаа. Японд үздэг тэгэхээр зүгээр явуулдаг шүү дээ. Тэдөө гадаадд тэр одоо ингэж цаалдаггүй. Хүүхдүүд нөгөө ингээд явах боломжтой чадвар тань гэх юм юм. Тэхих хүүхдүүд маань фонцгүй байдаг юм шиг ер нь хасаг л юм л да. Тэгэл та нар ирээч гэл тэгэхээр ирэхээр хэцүү байна л гэдэг. Тэр ингээд төгсгөөд идэг эдгээр маань яагаад ирэх вэ? Тэр манай босрын бас багшаа зарим ирээд ажиллачаад багшаа үнэхээр хэцүү юм. Буцааж ирсэн хүүхдүүд ч байх. Тэгээ энэ л аягүй харамстай шүү дээ. Ингээд ирж байгаа тэр мундаг болсон учраас бид хүлээгээд авах хэрэгтэй. Одоо тэр гадаадад бол гинтэн Японд бишний шүтгдээд одоо манай эд чинь явахгүй хэрэг дээр навчираад одоо бүр л манай шаттай манд үсэдэг. Гадаадынхан чөлөөч татчих штеп. Тэр хүмүүсийг өдөрт дуудаад шатлах газар яадаг ус орно хөгжүүлэн төлөс явах хэрэгтэй ашиглах штеп. Боловсролын бодлогын золиос болоод байгаа нэг залуучууд гэдэг хөлөө шиг. Тэн дээр бас ингээд нөгөө яг нэгэнт нөгөө хувийн сургууль, улсын сургууль гэж ярьж байгаа тэр нөгөө нийгмийн зааг янга айгүй их болж байгаа. За би нэг Чингэлтэй дүүргийн 10 тэр үеийн Чингэлтэй дүүрч хэдэн сургуультай байсан юм болоо. 15 6 лөө 14 5 билүү сургуультай. Гэтэ би дандаа нэг улсын сургууль очиж төгс ангийнхантай ажилласан байхгүй. Тэгээ би өөрөө бас гайхажсэн юм юу байсан гэсэн чинь за ингэ төвөөсөө эхэлж байгаа 24 23 5 гэл тэгэл 5 50 тэгэл хойшлол 57 тэгэл 17 гэж цаашлал явж байгаа байхгүй. Тэгээ тэн дээр юу анзаарчихсан гэсэн чинь ингээд төвийн байршлын төгс ангийн сургуулийн хүүхдүүдийн зан харилцаа өмсөж зүүж байгаа харагдах байдал тийсүр. Маш өндөр биерхүү одоо царайлаг нуруулаг хувцсан ингээл айтахан гой цэвэрсэн брендийн хувцастай тэгэл ингээл кофе шоп ороод ингээл байж. За тэгээ манайхти яриа мараг бараг сонсохгүй янз янз ингээ хандлага мандлага мэдэгдэж байгаа. Тэгэнгүүт цаашаа ингээд хоошлох тасан хүүхдүүдийн бие давжаараал жижигрээл бүр ингээ хоошо 117 39 мөсгээд ирсэн чинь ахлах ангийн хүүхэд биш дунд ангийн хүүхэд юм шиг ялгаагүй бүх ахлахын л одоо текст уншаад. Тэгмээд би энэ жижигрэж явсаар агаад яг дунд ангийн 12 13 та хүүхэд чиг өндөртэй болоод ирж байгаа. Эндээс юу харж болж байна гэхээр шин хичээлийн дутагдал орлогын тэгш бус хуваарлалт тэр ажил төрөл ээж аавынх нь авж байгаа цалин гэр хороололт хөдөлмөр эрхэлж байгаа. За тэр одоо орчны бохирдол, агаарын бохирдол, хүнсний чанар гэдэг ингээ айгүй олон юм ярьж болохоор байгаа. Магадгүй энэ дээр хэрвээ ингээд би физиологийн хувьд надад илт харагдахгүйц нь юм байсан юм чинь сургын чанар энд нөлөөлдөг буюу гэдгийг хүртэл харах боломж байгаа л гэж үздэг байна. За эн чинь би бол ингээд бүр талбайгаас хойш нэг ярьчлаа тэгэнгүүт ингээд талбайгаас урагшаа ахаад одоо ч нэг гүр давдаг байсан бол хоёр гүрнээс урагшаах амьдрал гэдэг ингээд тусдаа тасарсан амьдрал байж чинь Тэгэхээр өөрөө нөгөө боловсрал өөрөө тэгш хүртээмжтэй гэдээ би нөгөө зарчмын л яриад байгаа. Ийм байж улс нийтээрээ чанартай, чадвартай болох тухай юмыг боловсрал хийж байгаа болохоос биш. Ингээд ийм зааг ялгааг нэмэгдүүлээд иймэрхүү байдлаар үргэлжлэх бодлогыг барьсаар байх юм бол энэ зааг ялгаач урт хугацаанд угаасаа манай улсын ядуурлыг нэмэгдүүлэн, инфляцийг нэмэгдүүлэн сайхан. Тэгээд хүний эрхийн зөрчил гэдэг ингээд асуудлууд нэлээд гарнаа гэж хэлэх гээд байна. Тэгэхээр угаасаа л боловсрол ингээд бүр төлбөр нэг аахгүй. Тэгээ хувийн сургуулиуд чинь дотор ингээд төлбөрийн хувьд бүр ингээд харилцаа айгүй байна. Бас British school-ийг лөө юу гэлээ нарантуудын хүүхдээ сургууль манай сургууль сургаад байна. гэж эцэг эхчүүд нь гомдол гаргасан гэдэг. Би бас ийм кейс сонсч ирсэн. Энэ юу вэ? Ингэж болохгүй. Тэгэхээр ингээд нөгөө ажил хөдөлмөр эрхлэлтийн байдлаар хүртэл 40-50 сая төгрөг төлөө сургаж байхад тэрийг өшөө нэм гэдэг чи юу гэсэн юм бэ те? Бүр дарамт чанартай өнд төлбөргүй байх хэрэгтэй гэдэг наа гэдэг энийх нь эсрэг юм яриа те.
Нэг иймэрхүү байдалтай байгаад байна л гэж тийм хүмүүжлтэй хүүхдүүд бас гаргаж болох. Тэгээ нийгмийн давхраг бүр яг энэ боловсрал дээр илүү бас харагдаад байгаа. Тэгэхээр одоогыг арлах нь боловсролын үндсөөр. Тийм. Тэгэхээр одоо энэ чинь засахын тулд бид нар хэвчээ тий. Одоо жишээ нь дундаж айл нэг 4 хүүхэдтэй байлаа гэхэд 4 хүүхэдтэй л адилхан хувийн сургуульд нь аль болох өгөхийг хичээн штэ. Тэгэхдээ тэр чинь жилд ядаж нэг 100 сая орлоготой байж иж хүүхдүүдээ ядаж нэг 8 саяын ч юм уу төлбөртэй сургуульд явуулахаар байхгүй. Тэнгүүд зарим айлуудын эцсийн сонголт одоо зүгээр хүүхдүүдээ аваад гадаад явчих. Тэнд яах вэ? Хар ажил хийн үү? Тэ бид нар бол яах вэ? Хүүхдүүдийнхаа төлөө тэ ядаж хүүхдүүд маань соёлын ялгаа гарна уу? Тэр бүр ингээ хамаагүй зүгээр хүүхдүүд маань сайхан боловсралтай, хилтэй устай ингээд болгоё бас амар олон гадаадын иргэний иргэн хэлдэг Монгол иргэн биш үү? Тэгэхээр бас амар харамсалтай байгаа байхгүй. Эргэж тэр хүүхдүүд ирэх үү гэхээр бас хэцүү. Монголдоо сурсан хүүхдүүд ихэр чи эргэж ирэхгүй шүү. Монголдоо сурсан хүүхдүүд нугуугаад ахт ирэхгүй байгаа юм чи. Ирчээд байжгаад буцаа авчиж байгаа. Бид нараас ажиллах хамгийн том хүчин коронавигийн үеэр хүүхдүүд маань ирсэн ш. Тэгсэн чинь бүгд явсан бас. Тэр одоо л бидэд босрлоо анхаарч өмнөхөр улсын хорны хөгжүүлэх гэж бодож байгаа хүн бүр энэ босрлын төлөө дуурч босрлыг үнэлж тэ энэ боловсролд хөрөнгө оруулж байгаа улсуудыг хөндлөж эднийг дэмжиж бохол хэвчтэй гэж тэгээд сайн байдаг. Одоо тэхийн тулд багш нар сайн өссөн. Одоо багш нарыг бас нэ хяналт шалгалтын нэг хэсэг. Үнэхээр сайн багш зэрэг сайн нэг өгөлтэй тэ. 3 дугаар ангийн бодлоо одож чадахгүй багш нар зэг өгöd яахнэстэй. Тийм үе бас надад байсан шүү дээ. Би нэг 40-50 үг шалгасан дандаа босрлын сургалт төгссөн хөлт мөсийн сургалт төгссөн хөлт шалгалт авсан. Тэгээд 4-5 дугаар ангийн бодлоо одод. Гэхдээ 15 жилийн өмнөөс тэ сүүлийн үеийн далуучуудаар аюул сайн болсон мөлий. Тэгээд тэр үед бас нэг нэлээд шүмжиж ирсэн босрлын их сургууль ядаж тэ 1-5 дугаар ангийн бүх өдөртөө бүх бодлогыг бодуулчаад би далхаар бодож байгаа гэж чи гэдэг их судлаар агуулсан. Ер нь бол нөгөө төлбөрийн талаарсаар ярьсан шүү дээ. Бид нар нөгөө энэ подкастаа хийхин тулд Монголын топ 10 энэ төлбөртэй сургуулийн жагсаалтуудыг ерөнхийдөө гаргасан байхгүй юу. Тэгээд 18 саяас эхэлж исэн. Тэгээд нэг 86 сая орчим. Тэгээд нь бас эцэг эхчүүдийн санаа зовдөг асуудал зарим нь бол бүр нэмэхгүй байгаад нь санаа зовд юм байна. Тэгэнгүүт танаа сургуулийн хувьд жил болгон төлбөрөө юу яг яаж нэмдэг вэ? Одоо жил болгон 3 сая, 5 саяар нэмдэг гэж юм. Эсвэл бүр зарим нь нэг нугалж нэмдэг гэж юм. Энэ бол яхааргүй эцэг эхчүүдийн хувьд яг санаа зовдөг асуудал шүү дээ. Тэгэхээр танаа сургуулийн хувьд яг манай сургуулийн хувьд сургууль ямар гэдэг мэдгүй ш. Яг манай сургуулийн хувьд бид нар бол төлбөрөө 2 жилээр юм уу? Ер нь доктортой байх хичээдэг. Нэг хайхтар нэмлэггүй. Нэмлэг гэхэд нэг дээтэл 1 сая ч юм уу сая 500 ч юм уу. За сая энэ жил эрэгчдийн хувьд бид нэг 500 тэгэхээр цаана эцэгчүүд байгаа. Хүүхдүүд манай тэгээд доктортой байх хичээдэг. Гэвч гинт нөгөө ус нийгмийн бушин салбарт хэд болгоод нэмлээ гэдэг юм. Бид нар наал нэмэх болохгүй шүү. Багш нараас усын сургуулиас ядаж илүү гарахгүй маа гэж яг адилхан шахав тий. Боломжтой яг ажиллах нөхцөл нь өөрөө ядаж ялгархгүй бол болохгүй доотор яалтчгүй нэмдэг. Тийм нэг ганц нэг стратеги юмсан юм байна. Тэрнээс биш миний бодлоор ер нь доктортай чадвал 2 жил. Одоо бүр ингээд инфляци өөр болоод байна шүү дээ. Төвшин ямааш айгүй одоо хувь айгүй ахтаргийн төгсөөд ингээд болно ш. Тэрнээс шалтгаалаад ер нь бол 2 жил л гэж явж байгаа. Тэрнээс биш бид нар хайхтар огцсон бол нэмдэггүй. За нэмж байгаа тохиолдолд яагаад нэмж байгаа гэдэг эцэгчүүдийг тайлбарлая. Бид нар ийм хөтөлбөр, ийм сургалттай ийм авч байгаа. Танаа хүүхдийг хөгжүүлэхийн тулд ийм байх хөтөлбөрнээ эцэг сургалтын төсөлтөр гэдэг. Тэр хөтөлбөрийг нэмэлтээр авч байгаа учраас бид нэмж байгаа. Тэрнээс энд барилга барих гэж чинь, тэнд байшин барих гэж чинь юм те. Ингэж бол бид нар төлбөр нэмж байгаагүй. Нээлттэй ярилцсан хоёр зочиндоо баярлалаа. Та хоёрт маань бас сүлд нь эцэг эхчүүдтэй хандаж хэлэх үг байвал хэлээд дуусгая тий. За одоо жил болгон 1-р ангид хүүхдээ өгч байгаа эцэгчүүд залуучууд айгүйх тийм судалгаа хийдэг юм байлаа шүү дээ тий. Тэгэхээр ер нь бол босрлын байгууллага босрол бол өнгөдүүлж болохгүй тий. Ер нь бол босрол гэдэг бол манай Монголын ирээдүйн учраас босрол дээр бид нар анхаарах хэрэгтэй. Хин хэмбүү анхаарах хэрэгтэй. Босрлыг дээдлэх хэрэгтэй. Босрол улс төрөөс ангид байх хэрэгтэй. Гэхдээ хүн болгон хүүхэдтэй хайртай байдаг ш. Хүн болгон их орондоо бас хайртай байсан. Тий. Тэгэхээр
хүүхдээ та нар сайн багш өгөөрэй. Сайн багштайг олон сайн багш төрүүлэхийг улс төр нийгэм засгийн газраас хүсэж байна те. Маш сайн багш нарыг бэлдээч. Одоо би Америкт, Японд, Финланд нөт явлаа. Хувийн сургууль маш зөвхөн. Тэр зах зээлийн шуумаар асуудал байх чаддаг үлдэж штеп. Тэр аянд бид нар ирээдүйд 20-40 жилийн дараа тийм болох байх. Тэгэхээр босрлыг л дэмжиж явах юм бол улсын хор маань хөгжих бах Монгол гэдэг нэр бол дэлхийд улдарших байх л гэж бодож байна. Тэгэхээр босрлын төлөө хамтдаа зүтгэхээрээ босрлын төлөө чин сэтгэлээс итгэж байгаа тийм манай зарим нэг хувийн сургуулийн захирал зөндөө байгаа шүү. Тэр их манаас дэмжээрээ тийм бид нар чадлаа эцгийн хэрэгцээнд тулгуур танаа өгч үс та ямар байна тийм тэр болгоны бид нар давлаад тийш биелүүлж ирсэн. Тэгээ хүүхдийн төлөө чин сэтгэлээсээ зүтж байгаа босрлын байгууллагын бид нар мөнгө харж ашиг харж би болсоо. Өнөөдөр би ор таашин амьдрах гэж тийм мөнгө гаргах гэж би сургууль байгууллаа. Би ийм захирал зөндөө байгаа. Би өнөөдөр хүүхдийн төлөө улсын төлөө жоохон ч гэсэн өөрийнх нь чаддаг юм бол ийм байна. Би өөрөө багш хүнтэй. Тэгэхээр хүүхдэд яг зөв юм заа үнэхээр шударга одоо хүүхдийн өөрийнхөө өвчиг хүний хүүхдийн төлөө зүтгэх гэсэн чин зорилгоор одоо полис бол байгуулж явсан болохоос биш ийм үг байж байгаа. Тэгэхээр эцэгчүүд, залуучууд маань сайн багштай болохын төлөө бүгд дуураарай. Тэгээд ирээдүйд бүх улсын бай хувьсагч хувирч бүгд маш сайн багштай болох хаа гэдэг юм хэлж байна. Баярлалаа. Баярлалаа. Борж авсан танамт болсон. Баярлалаа. Үрчмэс баярлалаа. Тэгээд Монголоос. Миний эцэгчүүдэд гэхээсээ илүү эцэгчүүд бол нийгмийн одоо энэ тол тусгал бодит байгаа байдал дээр тохируулаад сонголтоо хийж байгаа учраас эцэгчүүдэд хандаад гэхээсээ илүү шийдвэр гаргагчдад хандаж боловсролын бодлогоо чанартай болгоё, хүртээмжтэй болгоё, ялгуурлан галуурахгүй болгоё, багшийнхаа нэр хүндийг өсгөе, салбарынхаа нэр хүндийг өсгөе, боловсрлоороо тэргүүлдэг зөвхөн унших бичих чадвараар биш, сулгын амжилтаараа тэргүүлдэг ийм ус болохын төлөө ерөнхий боловсролтой анхаарал өгөөч ер нь бол дээд боловсролч гэсэн анхаарах нь төрийн үүрэг. Гэхдээ үнэхээр тийшээ анхаарч амжихгүй байгаа бол миний хэлжинд ерөнхий боловсролынхаа чанар хүртээмж хариуцлага санхүүжил гэдэг зүйлүүдэд анхаарал өгөөч гэж бол хүсэх, гуйх, шаардах ийм зүйлийг л хэлмээр байна. Гэхдээ эцэг эхчүүд ч гэсэндээ боловсролын салбараа чанартай болгохын төлөө шийдвэр гаргах тэр 4 жилд нэг удаа өгдөг үн цэнтэй саналаа яг боловсролд анхаарна гэсэн хөтөлбөрүүдийг харж сонголтоо хийдэг баймаар байна. 5-10 мянган төгрөгөөр 50-100 мянган төгрөгөөр саналаа хуралдаж жилээс жилд ингэж доошоо орж дор дормооргүй байна. Тэгэхээр хаана юм эцэг эхчүүдийн хувьд бол хариуцлагатай сонголт хийхийг хүсэж байна. Шийдвэр гаргагчдын зүгээс бол энэ боловсролын бодлогоо тогтвортой барьж яваач, чанартай нэр хүндтэй болгож өгөөч, санхүүжилтийн хэмжээ өгөөч л гэж хүссэн. За баярлалаа. Тэгээд нээлттэй ярилцсан бас хоёр зочиндоо баярлалаа. Тэгээд урилгыг минь хүлээн авч ирсэнд бас баярлалаа. Өнөөдөр хүүхдүүдийнхаа зөвхөн хичээл ордог газар биш, боловсрол хүүхдийн амьдралд ямар чухал сэдв байдгийг эцэг эх маань бас амьдралаа яаж зориулдгийг нэг ганцхан цагийн дотор ярилцахыг хичээлээ. Сэдв маань маш том байлаа. Тэгэхээр үнэхээр амжсангүй. Гэхдээ та нар манаас комент хэсэгт сэтгэлдээ үлдээгээрэй. Тэгэхээр өнөөдрийн дугаарыг энэ хүрээд өндөрлөе. Дараагийн дугаар хүртэл баяртай. За баярлалаа. Баярлалаа.